Борхуу, бор ишиг 2. Зохиогч Бэсүдэ Осрын Бэрузэн. Ардын ухааны дээжээс хүүхдүүдтэй. Хаврын наранд борхуу хашаа түшээд үргэлнэ. Өвөр дээр нь толгоогоо тавиад ууган бор ишиг зөөрмөглөнө. Хоёр хацрыг нь бор ишиг долооход хот хот гээд борхуу эгдүүтэй нээн. Хужирсан ишигнүүд ойртож ирэхэд борхуу малгайгаараа үргэнэ. Бор ишиг мөргөж холдуулна. Хаваржаанд буух нүүдлийн түрүүнд адуу, араас нь үхэр, хонин сүрэг харгуй замаар өгсөж харагдана. Хотож ванхар шогшиж бараадна. Түүчээ хар шарны хойноос тэн ачаатай шарнууд хөдөллөө. Араг тэгэнсэн цоожны цагаан шарандаа хоёр хүүхдээ дахаар хучаад суулгалаа. Ахан дөрөвтэй борхуу ой хүрээгүй. Амбан шарны намблаг алхаанд ах нь гүн нойрондоо умбажээ. Борхуу дахнаасаа сугарч ахтаа тэмүүлнэ. Босго хаданд зүтгэж шар огл харайхад борхуу өнхөрч цасан дээр унлаа. Дүүгээ уйлах чимээнээр дутуу сэрсэн нойрмог ах нь дахыг нь засав. Хөх чинээд байна, хүү сэрээгүй юу? Гэд хүрэн морьтой ээж нь давхиж ирэхэд хуцалгандаа дүү сайн унтаж байна гэж ах нь хэлв. Их овоонд үдэлж хүүгээ хөхүүлье даа гэд ээж нь малаа туухаар буцлаа. Далгай авиртай улаан ямаа даваа уруудаад майлж зөрөхөд ишгээ аваад эргээд ирнэ гэж ээж нь бодоод өнгөрлөө. Борхуу айж сандраад бархирч чарлаж уйлах чимээнээр бор ишиг сэрээд хадан дотроос гарч бас л чанга дуугаар майлж борхуу бор ишиг хоёр бие биенээ харж баярлна. Нойрсож хоцорсон бор ишиг нүүдлээс гээгдсэн борхуу хоёр уулзаж борхуу бор ишигнийхээ нуруу гэлж борхуугийн цасыг ишиг долоож арилгана. Хүү ишиг хоёрын толгой дээгүүр хүрэн бүрэгдүүд эргэлдээд хэрээ гуайхчин багшралтахад хоёр найз шохоорхон харна. Бүргэд шумбан байрхад шинж борхуу бор ишгээ чанга тэрч зуурлаа. Бүргэд борхуугийн хөлнөөс шүүрлээ. Бойтхон сугарч хоёр найз авраглаа. Бүргэдийн савраас хүүгийн бойтог унлаа. Борхуу аргандаа байна уу? Гэж бачимдаж сандарсан дуугаар аав нь хашгирахад аава яна дүү минь алга гэж ах нь уйлагнан дуугарлаа. Балмагдаж цочирдсан аав нь банхар нохоогоо дуудаж борхуугийн бойтгийг үнэрлүүлж байна. Баахан шувууд эргэлдсэн давааны адаг руу банхар нохой сум шиг хурдан дүүлж одлоо. Аав ээж хоёр нь ч морьтой цас манархан довтолгов. Хадан доогуур шургаж суугаад хоёр найз түр амас хийв. Далгай улаан ямаа майлсаар ирэхэд тосоод бор ишиг гүйж очив. Бор ишиг эхийнхээ эвэлсэн сүг балга балгаар залгилж хөхөхөд бор хүү баярлан мөлхөж ойртоно. Хүү ишиг ямаа гурав руу хөх чон гитэж ойртсоор хүрэн бүргэдүүд шүүрхээр эргэлдсээр банхар нохой хуцсаар дайран ирээд боохой чоныг хэмхэж зугтаалгав. Борхуу далгай улааны хөхийг хөхөн бор ишиг таалалтай харж зогсно. Банхар талархалтай харж суuna. Борхуугийн аав ээж морьтой дөхөж явнаа.